Жигтэй. Яах гэдэг төвхтэй. Ганц нэвтрүүлэг хийчих гэхээр л урдаас олон талаа мэрэгддэг. Дандаа болохгүй. Болохгүй, бүдгүй, иш энийг юмгээ солиорч байна. Тэр юуны хэлцсэн бэ гэх тийм. Тэр чинь киноны Лердма дээр гардаг шүү дээ. Тийм үү. Хүүний ганц бизнесийг амьдралаа болгочих, бүтгэчих гэхээр дандаа болохгүй гэж гуцаж байна гэх. Зөвлөг биш шүү дээ. Сайн байцгаана уу? UA Entertainment-ийн 417 Оо. билүү гэж амар бодсон. Жон нэг болчих. Сайн байцгаана уу? UA Entertainment-ийн 417 нэвтрүүлгийн дараагийн дугаар эхлэхэд бэлэн болсон байна. За сайн байна уу? Орой минь. За орой минь бид хоёр 417 нэвтрүүлгээр яг шүүх цэгийн гээд сайт байгаа. Тэгээ Монгол улсын яг ингээ нөгөө бүх шатны шүүхүүдээр хэлэлцэгдээд яг шүүхийн шийдвэрд нь гарцсан ийм шүүхийн одоо протокол гэсэн үг. Шүүхийн тэмдэглэлээс харж агаад тэнд шүүхээр шийдүүлсэн хэрэгүүдээс сэрэмжлүүлэг болох үүднээс хэрэгүүд сонгож аваад тэгээ бид нэг хэрэг сонгож аваад ярьдаг байгаа. За ингээд бид хоёр өнөөдөр бас дахиад шүүх цэгийн сайтнаас нэг хэрэг сонгож ярих болно. За хэрэгээ сонгож ярихдаа бид хоёр тухайн хэрэгтэй холбоотой хүмүүсийн нэрийг нь өөрчилж ярьдаг. За босон хэрэг гарсан он сарыг, за босон газрыг нь бас зарим тохиолдолд дурдаад, за дурдж байгаа тохиолдолд юу хэлж байгаа тохиолдолд бол өөрчилж, газрын нэрийг нь бас өөрчилж явж байгаа. Манай нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Авторадиатор сервис хамтран ажиллаж байгаа. Өнөөдөр баярлалаа. За Авторадиатортай баярлалаа. Та ямар хэрэг ярих гэж байна? Би юу яасан? Энэ нягтлангууч ямар амар юм бэ? За 5 байхгүй 500 хүний цалин бичээд авцсан байна. 500 хүний цалин байгааг л 500 хүний цалин бичээд авчдаг юм. Йоо, ямар юм бэ? Амар. За ийм хэрэг. Тэгэхээр ч одоо бүр тэднийхээ нийгмийн даатгалын төлнө гэсэн үг юм да. Мэдхгүй одоо яаж ч явдгийг. Амар. За 500 хүний цалин гэж асар их мөнгө үстэй. Юу гэсэн үг юм бэ? Ганцхан нэгтлэн эзнүү бүлэг нэгтлэнгууд ингээ хүмүүс чи үлбэр тоолж чадахгүй. Бэ. Чиний тийм чи тэр тооны юу өөрчлөхгүй заа. Харин тийм 5 хүний цалин яйдаа гэж байгаа чинь. За миний сонгож авсан хэрэг болохоор ийм айгу сонин хэрэгээ машиныг нь онхолдуулаад тэгээ тэрнээс болоод нууц замаргууд байсан нь ил болсон тийм сонин хэрэг авсан. Йоо систем. Систем сонгож байгаа юм. За сонио. За эхлээ би хэрэг ярьчих уу? Гэхдээ би ярьчих. За. Тэгээ минийх богинохоо. За. Энэ голон зүгээр яг ингээ нэг зүгээр би ийм хэрэг байж болт юм байна гэж бүр уншаад нүдэндээ итгэхгүй байхгүй. Энэ яасан гэхээр ингэсэн. Дав заалдах шатны шүүх хурлаг байхгүй бүр анхан шатны шүүхийн шийдвэрийг хохирогч тал нь хүлээн зөвшөөрөхгүй дав заалдаад тэгээ дав заалдах шатных нь шүүх хурал болоод тэгээд энэ хэрэг буцаага задлчихжээ. Хохирогч тал нь гэдэг чинь тэр нөгөө нэгтлэнгууд давж заалсан гэсэн үг үстэй. Үгүй нэгтлэнгууд биш байгууллага төлөөлөөд одоо юу гэдэг. Нэг нэгтлэн энэ бүр ингэж байгаа. Нэгтлэн Батлан хамгаалах яамны нэг дугаар цэргийн ангид нэгтлэнгаар ажилдаг эмэгтэй. Батлан хамгаалах уу бүр тэд нар чинь тангараг мар хүргдэг үстэй. За тангараг өрөх нь явах вэ? Одоо Батлан хамгаалах яамны одоо харьяа шүү дээ. Юуны зэвсэд хүчний харьяа дугаар ангид нэгэн дугаар ангид нэг Б гэдэг нэртэй ийм нягтлан бүсгүй ажилласан байна. За тэр нягтлан бүсгүй ажиллаж байхдаа яасан бэ гэхээр тэдний тэр ингээ нөгөө ангиас нь за гадаад улс руу суралцахаар явцсан. Одоо ажиллаж байгаад цэргийн ангид нь байж байгаад гадаад улс руу суралцахаар явцсан. Өөр одоо байгаа анги руу ч гэдэм өөр цэргийн анги руу өөр газар руу шилжээ явцсан, ажилласаа гарцсан. За тэтгэвртэй гарцсан гэдэг ингээд тэр ангид ажилтгүй. Тэгтээ ингээд нэг тийм ажилтгүй мөртлөө өмнө нь ажиллаж исэн одоо юу гэдэг тийм хүмүүсийн одоо юунуудыг нэрнүүдийг нь цуглуулад ч гэдэг юм уу мэдгүй ямар аргаар авсан мэдгүй давхарцсан тоогоор 500 иргэний нэр дээр 500 иргэн шүү 500 ийм ажилтан байгаа гэд 500 хүний одоо нэр дээр хий цалин бичээд илүү цагийн цалин бичээд ингээд юу яатсан 2 жилийн туршид гэж байгаа. 2 жил орчмын хугацаанд нийтдээ цэргийн ангийн зүгээр л нэг Батлан хамгаалах яамны харьяа нэг цэргийн ангийн нягтлан 2 жилийн хугацаанд огт ажилдаггүй байдгүй 500 хүний нэр дээр талисан мөнгө болно үү? 2 жил гарan дээр цалин бичээд илүү цагийн цалин нэмэлт цалин байлын бичээд нийтдээ 313 сая 305,310 төгрөг авцсан хувьдаа завшигдсан. 300 сая. 313 сая.
300 за бүхэлдгийг гэвэл 313 сая 300 мянга орчим ийм хэмжээний одоо мөнгийг улсаас зүгээр л ингээд ямар ч ажилтгүй байдаггүй хүмүүсийг байлгаал. Тэгэл одоо юу гэдэг магадгүй тэр юуных нь ангид нь ажиллаж исэн 2 жил гарангийн хугацаанд ингээд 500 хүнийг цалин гээл илүү цагийн мөнгө ийм урамшуул гээл ингээд нэмж хичээл өөр дээрээ. Тэгээ ингээд өөрийнхөө хамаатны нэгэн банкны одоо өөрийнхөө хамаатны нэг хүний банкны дансаар тэр мөнгөийг оруулж гаргаал өөр дээр авчдаг. Ийм хэрэг холбогдсон. Эхнийх нь хэрэг болоогүй. За ингээд энэ чинь ингээд 2 жил гарan нэг ингээд нэгтлэнгээр ажиллахдаа ингээд 500 байхгүй 500 хүний цалин байгаа болгоод ингээд өөр дээр 313 сая 305 мянга орчим төгрөгийг өөртөө завшицсан. За ингээд эндээсээ гараад дахиад өөр ингээд санхүүгийн албаны дарга болсон. Дахиад өөр нэг цэргийн ангид. Тэр цэргийн ангид очиод дахиад нэг жил гарan ажиллахдаа яг өмнөх аргаараа дахиад тэр цэргийн ангид ажилтгүй хүмүүсийг ажилдаг ийм хүмүүс болгож овоод 60 сая орчим төгрөгийг дахиад улсаас авсан. Тий, ингээд нийтдээ энэ одоо нягтлан Б гэдэг нягтлан болохоор 373 сая 582 мянга 668 мянга буюу бараг 374 сая орчим төгрөгийг улсаас уухт ажилтгүй хүмүүсийг ажил тэтгэвртэй гарцсан ч юм уу ажиллаж агаад сар гарцсан гадаад руу суралцахаар явж ийм хүмүүсийг авчиад ажилдаг одоо цалин авж байгаа болгож бичээд ингээд 2 цэргийн ангид нэг цэргийн ангид нэг 2 жил орчим байгаад нөгөө цэргийн ангид нэг жил орчим байгаад ингээд ерөөсөө 3 жилийн дотор л улсаас 373 бараг улсаас 373.5 сая төгрөгийн одоо цалин мэл ингээд бичээд ховдоо завсчихсан. Ийм хэрэг бүх зүрхтэй юм аа. Яаж илрүүлсэн юм бол? Гэхдээ ямар ч байсан мэдхгүй яаж илрүүлсэн тэр нь бол цүүгэн тогтоол дээр бол байхгүй. Ингээд ямар ч байсан илэрсэн. Тэгээд анхан шатны шүүхээс болохоор ингэсэн юм байлаа. Баянзүрх дүүргийн анхан шатны шүүхээс болохоор энэ Б гэдэг нягтлангийн үйлдэлийг шүүж үзээд за ингэж юусан. За бусдад их хэмжээний хохирол учруулж бусдад гэдэг нь одоо Батлан амгалан яамд гэсэн үг юм бэл. Батлан амгалан яам хохирогчоор орж байгаа. Тий. Тэгэнгუთ за бусдад их хэмжээний хохирол учруулж хөрөнгө завших гэмтрийг үйлдсэнд буруутаад тооцоод за 11 сая төгрөгөөр торгоод за тэгээ нөгөө одоо юу гэдэг нөгөө улсыг хохиролгүй болох уу Батлан амгалан яамыг хохиролгүй болгоно буюу нийтдээ тэр нөгөө 373 сая 500 мянга орчим. За 600 мянга орчим ийм одоо юу гэдэг мөнгөө буцааж тушаагаад нэмээд 11 сая төгрөгөөр торгуулнаа. Ингээд болоо. Гэдэг ийм одоо анхан шатны шүүхийн шийдвэр ингэж гарсан юм байна. Тэгэнгუთ юу яасан? Батлан амгалан яамныг төлөөлсөн. Ямар ч яалмал байхгүйгээр зүгээр одоо яал нь болохоор мөнгөн торгуул. Тийм мөнгөн торгуул. Дээр идэх хоригдох юм уу? Тийм байхгүй. Тий. Ийм. За ингэж анхан шатны шүүх тэгж гарах юу байсан юм байна? Шийдсэн юм байна. Тэгэнгუთ Батлан амгалан яам болохоор Батлан амгалан яамны зэвсэгчний жанжин штабаас төлөөлж орсон одоо юу гэдэг тэр субъект нь болохоор гомдолтой байна. Анхан шатны шүүхийн одоо шийдвэрийг бол юу байна? Дав заалнаа. Тий. Улсад онцох хэмжээний буюу 373 сая 600 мянга орчим төгрөгийн ийм одоо амар одоо энэ бол хүнд гэмт хэрэгээ. Санхүүгийн ийм хүнд лойврын гэмт хэрэг. Ийм гэмт хэрэг хийцэн хүнийг зүгээр л улсын нэгдүгээр бүх одоо хувьдаа завьсан мөнгөө төлж улсыг хохирлгүй болго хоёрдугаарх нь юу яа 11 сая төгрөгөөр торгуул төлөөд ингээд яв гэдэг ийм шийдвэрийг ч юм бол хүлээн зөвшөөрөхгүй. Тийм шүү дээ. Дав заалтна тэгээд дав заалдах шатны шүүх дээр очсон юм байна. Тэгэнгუთ дав заалдах шатны шүүх болохоор юу гэдэг нөгөө анхан шатны шүүхийн шийдвэр бол нэрээ тийм байна гэд зэвсэгчний жанжин штабын энэ гомдлыг хүлээж авлаа. Тий, ийм одоо 500 хүний ажилтгүй 500 хүнийг ажилдаг болгоод тэгээд улсыг онцгой хэмжээнд буюу 373 сая 600 мянга орчим төгрөгийн ийм их онцгой хэмжээний хохирол учруулсан. Тэгээд ер нь бол одоо бол ингээд нөхөр 3 хүүхэдтэй хамт амьдардаг. Тий, тэгээд баг хүүхэд нь бас одоо юу гэдэг өвчтөе зовлонтой гэсэн байна. Тэгэнгუთ энэ хүн улсыг хохирлгүй болгох уу? Ер нь. Тий, хохирлгүй болгож чадах юм уу? Тийм болохоор ер нь бол хаанаас яаж одоо төлөх вэ? Нэгдүгээр асуудал шүү дээ. Нэгдүгээрх нь. Хоёрдугаарх нь энэ бол одоо яг хийсэн одоо гэмт хэрэгт нь цохих хэмжээний ял шийтгэл бол болохгүй гэж үзээд тий биеэр хорих идэх ийм ял нэмж өгөөч ээ. Тий энэ бол ингээд улсыг онцгой хэмжээгээр хохироосон ийм юм аа.
2 удаагийн үйлдэлээр 2 зэргийн ангид одоо юу гэдэг нэгэнд нь 2 жил нөгөөд нь 1 жил орчим ингээд 2 зэргийн ангид санхүүгийн албаны дарга нягтлангаар ажиллахдаа ингээд зөвхөн орц байхгүй хүмүүсийг байлгаж ингэж цалин урамшуулал хуурамчаар бичээд ингээд их хэмжээний мөнгө авчдаг ийм одоо юу гэдэг ийм үйлдэл дээр нь бол зүгээр л 11 сая төгрөгөөр торгоод улсын хохирлого болгоно гэдэг бол хүлээж зөвшөөрч чадахгүй гэдэг. Угаасаа баг толгойг нь илж байгаас ялгаагүй юм биш үү? Тэр чинь 300 сая төгрөгөө банкнд хадгаллаа гэж бодоход л 11 сая төгрөг чи инээдтэй мөнгө байгаа сте тий. Мэдхгүй ямар ч байсан тэгээд юу яасан юм байна лээ. Ер нь бол яг хөө ингээ нэг өөрөө болохоор бага насны хүүхэдтэй хүүхдээ асрах ёстой, хүүхэд нь заавал ихийн асаргаанд байх ёстой гэдэг ийм одоо юу гэдэг өмгөөлөгчийнх нь ийм зайлшгүй нөхцөл байдлыг харгалзаж үзэж анхан шатны шүүх ийм шийдвэр гаргаад тэгээд анхан шатны шүүхийг хүлээн зөвшөөрөхгүй байна гэд давж заалтаж байгаа. Тэгээд шийдвэр шүүхийн давж залгах шатны шүүхийн шийдвэр бол нэрээ одоо шууд хар ярианы энгийн ойлголтоор бол ялна хөнгөгдсөн байна. Тэг ихтэргийн хөнгөн байна. Нэрээ эн чинь улсыг ийм онц хэмжээний одоо юу гэдгийг хохирол учруулчаад 11 сая төгрөгөөр торгуулад өнгөрнө гэдэг бол тэ болохгүй гэд буцаагаад одоо юу гэдгийг дахиад энэ хэргийг шүүхээр оруулаа гэд дав залгахчтай шүүхийн шийдвэр нь ингээд гарсан юм байна. Тэгээ энэ хэрэг одоо цаашаага тэгээд дав залгахчтай шүүхээс буцаад ингээ нөгөө дахиад ингээ цаашаага маргаа үүсгээ шүүхээр яваад одоо тэгээд нөгөө заавал биеэр хоригдох ийм шүүхийн шийдвэр гарсан юм уу дахиад өөр яг энэ хэрэг тэгээ цаашаа юу болсныг би хайгаад олсон. Ийм тэгээд нягтлангууд чинь бүр амар юм байна. 500 хүнийг 3 жилийн хугацаанд 2 зэрэг ангид ажиллахтаа л зүгээр л байхгүй 500 хүнийг байлгаал тэгэл цалин бичээл нөгөө нэг юу байдаг шүү дээ. Шавшинкаас орхосно гэх юм тэрэндээ тэгдэг те. Орц байхгүй хүнийг бий болгочдөг гэдэг. Тэр шиг тэгсэн чинь бүр 500 хүнийг байлгаад ингээд өөртөө хувьдаа. Гэхдээ та ямар муухай үйлдэл ямар гоё кинотод зөрүүлж вэ? Ерөөсөө бүр ингээ хавцалдаг байна хоёр ч. Йоо. За, ийм амар хэрэг гарсан юм байна. Тийм. Оох, амар бүх зүрхтэй юм а тий. Мэдгүй харин яаж тэгээд энэ эмхтэй хүн. Тэгээд ингээд бүр нэг цэргийн ангид 2 жил ажиллаад хийчээ дахиад тэндээсээ гараад өөр цэргийн ангид санхүүгийн албаны дарга ахлах нягтлангаар оронгуудаа дахиад нэмээд 60 сая. Одоо нөгөө амтсан хэрэг 13 дахин гэдэг үлээлээс хэл юм болж байна тий. Харин тий. Гэтэ ингээ баригдаад би бүр ингээд үнэхээр амар яалаа аавн маавн гэдгээ яг ингээ тооцоолоогүй байна гэж баймааргүй лээ. Амар зөрөгтэй үлээ шүү бас. За хоёул хамтран ажиллагчаа танилцуулж уу. За. Авторадиатор сервис хамтран ажиллаж байгаа манай нэвтрүүлэгтээ. За хавар одоо ингээд 27 цаг болж байна. Ер нь бол ингээд дулаараад ирэхэр чинь бид нар ер нь машин шинэ засаал янзлаад ер нь болж л үгүй ийшээ тийшээ явах гээд хэлэх байх. Тий. Тэгэхээр одоо дулаараад эхэлж байгаа учраас машинаа засгаж байгаа бол ялангуяа радиатортай холбоотой таны машин ингээд нөгөө хүйтэн халуунаар сайн үлээхгүй байх чинь хүртэл радиатортай холбогдож болдог гэж байна. Тийм болохоор ер нь таны машины радиатортай холбоотой асуудал бэрхшээл гэдэг юм уу эвдрэл доголдол гарах юм бол шууд авторадиатор сервис рүү хандаарай. Эднийх бүр 3 үеэрээ боيو өвөө аав одоо тэгээ ингээд ачин яг ингээд 3 дахь үеэрээ бараг сүүлийн 20 25 жил тасралтгүй яг зөвхөн радиатор засаж ажиллаж байгаа ийм мэрэгсэн хамт олон ажиллаж байна. Тийм тэгээ надад нөгөө нэг энэ 3 үеэрээ дамжиж хийж байгаа бизнес гэхээр тийм аягүй гоё өөрөмсөй санагцсан. Яг ингээд нөгөө 21-р сал юу дайрект дээрс нэг салбартай тий. Тэгээ 22 дээр салбартай. Хоёр салбар дээр хоёулын дээр нь очиж үзэхэд яг ингээд нөгөө машина янзлуулах гад очсон байгаа хүн тэнд хүлээж явахтай цагийг яг яаж эвтэйхэн өнгөрүүлж болж ин тий. Билар тоглол болж ин ширээний теннис тавьсан байна. За тэгээд нөгөө нэг юм боксing үдэн мишок тавьсан байна. Тэгээ дартс тавьсан байна. Бүр юу дайрхийн салбар дээр нь караоке хийж байгаа шиг тий. Тэгээд ер нь бол яг очиж байгаа хүмүүсээ үнэхээр сайн кэрлж буюу ингэж халамжилж чаддсан мэлээ. Зогсоол айгүй ихтэй. За тэгээ дээрэс нь үйлчилгээ талаас гэх юм бол одоо нөгөө нэг air condition цэнэглэх үйлчилгээг бас айгүй үзүүлт юм билээ. Яг өрн дулаан болж байгаатай холбогдуулаад. Тэгэхээр та бүхэн air conditionтэй холбоотой цэнэглүүлэх, за тэгээ тэр халуун хүүднэр үлээлгэх, за мөн радиатор нэвдэрсэн ч юм уу те, радиаторын банк нэвдэрсэн гэдэг ч юм уу тиймэрхүү асуудал гарах юм бол ерөөсөө л авторадиатор сервис танаарай. Харилцаа усны дугаарыг нь бид нар дээр description гэсэгт бичсэн байгаа. За баярлалаа авторадиатор сервистэй. За одоо миний хэрэг машиныг нь онхолдуулаад за тэгээд нууц амрагууд байсныг нь барьсан жим шиг нэг юм хэрэг. За угаасаа телевизээр хүн хэмжээ гарч байгаа. Тэр чи юу вэ? Тэр хүн хэмжээг нь юу вэ? Юу лээ? Эхнэр өрх гарч байгаа. За би бүр ганц чанг үзэж байгаагүй шүү дээ. За энэ болохоор ингэж байгаа. Юуных нь аймгийнх нь нэрийг өөрчилсөн.
Зохиомлоор ч гэж за Сүхбаатар аймаг гэж би өөрчилсөн. Сүхбаатар аймгийн иргэний хэргийн дав залдах шатны шүүхийн магадлал байгаа юм. За нэхэмжлэгч нь инхээ гэж хүн байна. Харин хариуцагч нь дулмаа гэж хүн байна. За инхээ дулмаагаас гим хорийн хохиролд 8,641 мянган төгрөгийг гаргуулахаар шүүхэд хандсан. За инхээ гэдэг эмэгтэй, дулмаа гэдэг эмэгтэйгээс. За энэ зохиомл нэрнүүд шүү дээ. Зохиомл нэрнүүд. За яагаад ингэж байгаа юм бэ гэдгсэн чинь инхээгийн машиныг дулмаа унж явж байгаад ослизм. Тэгээ осолцсон машинууд засуулахад нь инхээ 8.6 сая төгрөгийг ингээ өөрөөсөө гаргаад өгсөн юм байна л да. Тэгээд би өөрийнхөө машиныг ингээд засуулахын тулд 8.6 сая төгрөгийг би өөрөөсөө гаргасан. Тийм учраас энийг надад дулмаагаас гаргаж өгөө. Яг бол дулмааж олоод чийсэн миний машиныг. Тэгсэн мөрлөө дулмаа инхээ би бинийг танихгүй заяа. Би бинийг танихгүй. За энэ инхээгийн мэдүүлэг гэж байгаа. Инхээгийн буюу нэхэмжлэгч эмэгтэй мэдүүлэг. За инхээ юу гэж мэдүүлэг өгсөн гэхээр миний бие инхээ Сүхбаатар аймгийн нэгэн суманд амьдардаг. 2020 оны 4-р сарын 15-ны өдөр өөрийн Purus 41 маркийн Техник СПА улсын дугаартай автомашиныг худалдаж авсан. Тэгээ өөрийн эзэмшилтэд би ашиглаж исэн. Энэ бол миний нэр дээр байсан миний машин. За тэгсэн чинь 2021 оны 1 сард миний ахын бие муудаад түүнийг сахихаар би аймагт ирсэн байсан чинь манай нөхөр мандах өөрийн дотн харилцаатай буюу нууц амраг хэмхтэй тэр дулмаа гэдэг хүнтэйгээ хамт байх үедээ гэж байгаа. За 2 дугаар сарын 1-ний өдөр 3 дугаар багийн нутаг дэвсгэрт машиныг унаж яваад анхолдуулсан. Буюу өөрийнх нь эзэмшлийн инхээгийн эзэмшлийн машин юм байна. Инхээ өөрөө худалдаж авсан юм байна. Тэрийг нь байхгүй хойгоор нөхөр нь нууц амрагтайгаа хамт явж агаад унаад осол хийчихжээ. За тэгсэн чинь тухайн автомашиныг унахсны дараа хэргийн газраас энэ эмэгтэй зугтсан гэж байгаа. Тэгээ зугтсныг нь цагдаагийн ажилтнууд надад хэлсээ. Тэгээ миний нөхөртэй амаргийн харилцаатай байснаа надад мэддэхгүй нуух зорилгоор энэ үйлдэлийг гаргасан гэж би сонссон. Өөрөөр хэлбэл тэндээс зугтахгүй бол нөхрийнх нь нууц амраг гэдэг нь баригдчих гадаг шүү дээ, тий. За тухайн үед автомашиныг дулмаа унаж яваад анхолдуулсны цагдаагийн байгууллагаас тогтоосон байдаг. Автомашины гэмтлийг Ашид бэлгүүн компани үнэлгээгээр 6,356 мянган төгрөг гэж тогтоосон боловч засварын газар засуулахад зарим эвдэрлийг үнэлгээний байгууллага орхигдуулсан байсан. Тэгээ засварын зардлыг нь үнэн бас ингээд нэмэгдсэн гих мэт шалтгаанаар нэмэлт зардал гарсаар аваад 8,115 мянган төгрөгийн зардал гаргаж би автомашинаа бүрэн засварлаж авсан гэж байгаа. Бас л дахиад баг нэг машин гэсэн үг шүү дээ. 9 сая гэдэг чинь тий. За баг. За харин энэхүү зардлыг дулмаа төлөх боломжгүй гэсэн учраас өөрөөсөө би төлбөрийг нь бүрэн гаргаж засварлуулсан. Тэгээ ийм автомашин өчрүүлсэн 8.1 сая төгрөгийн төгрөгийг хохирчоос гаргуулах нэхэмжлэлийн шаардлага гаргаж байна гэж шүүхэд хандсан байгаа. За тэгсэн чинь тэр нөгөө осол болсон гэдэг 2 дугаар сарын 1-ний орой 20 цагт аймгийн цагдаагийн газраас инхээр уцсан байгаа байхгүй юу? Танай автомашин унтсан байна. Тэгээ хүн байхгүй байна. Яг ямар хүн барьж явсан юм бэ гэж инхээр уцсан. Инхээж одоо нэг аймгийн төвд ахыгаас авч байгаа шүү дээ. Тэгэхээр би нөхөрлөөгөө залгасан чинь манай нөхөр уцаа авдаггүй. Нөхрийнхөө дүүрүү яриад яг юу болоод байгаа юм бэ? Над руу цагдаагаас яриад ин гэсэн чинь ах машинаа барьж агаад унгаачаад хаяад явсан байхаар нь би танай машин дээр ирээд өргөгч караан дуудаад машиныг чинь босгох гэж байна гэж дүү надад хэлсэн. За гэтэл оройн манай нөхрийн эгчийнх нь нөхөр залгаад гэж байгаа. Нөхрийнх нь эгчийнх нь нөхөр залгаад. Одоо нэг хүргээ ахал их хөлгүүдээ тий. Машиныг чинь босгох гэсэн чинь нэг хүүхэн машиныг чинь онгойлгох чинь зогсож байхаар нь чи юу хүн бэ? Хүний машиныг онгойлгоод яг юу игээд байгаа юм бэ гэсэн чинь би энэ машиныг унж яваад унгаац юм аа. Би юмаа авах гээд эргээд ирсэн байна гэж надад хэлсэн гэж уцаар ирсэн байна. За өөрөөр хэлбэл нөгөө нэг төрөний мэдүүлгээс бол машин онголтлоо. За тэрийг нь барьж явж байсан дулмаа хэргийн газар сутгаад явсан шүү дээ. За тэгсэн чинь тэр оройн дулмаа хэрэг болсон газараа буюу онголцсон машин дээр юм авах гэж ирсэн байна. За энийг нь инхээгийн нөхөр мандахын эхнэрийнх нь нөхөр уцтаж ихэд хэлсэн байгаа байхгүй юу? За тэгээд ямар хүн байна гэж би асуусан чинь ямар ч байсан манай аймгийн хүн бол биш байна гэд ямархуу царайтай хүн болохыг надад хэлсээ. Тэгээ би нөхөрлөгөө залгасан чинь уцаа харсан автгүй. Би дотроо дулмааг муу юм байна гэж бодсон. Гэж байгаа байхгүй юу? Нэг гаднах төрхийг нь хүргнээсээ сонсчод яагаад гэхээр энэ хүн манай нөхөр хоёр миний мэдхийн нэг жил гаруй нууц амрын харилцаатай байгааг тухайн үед мэдсэн ч гэсэндээ яг өөрийн биеэр таарч байгаагүй болохоор хүнийг хардаад явах вэ гэж бодоод би зүгээр өнгөрөөсөн байсан. За тэгэхээр яг энэ нэхэмжлэгч инхээгийн тухайд бол нөхрийнхөө энэ дулмаатай харилцаатай байсныг нь бараг жил гаруй өмнөөс мэддэг гэсэн байгаа юм. За тэгээд энэ хүний фэйсбүүкээс зургийг нь татаж аваад би хүргэн ах руугаа явуулсан чинь манай хүргэн ах мөн байна гэсэн.
Тэгэхээр бүр Facebook нь хүртэл мэддэг гэсэн баг. Буцаж очоод баригдсан юм байна тий. Буцаж Ер нь очоод бол би машиныг барьсан барьсан тий. За. Өөрөөр хэлэх юм бол эхлээд осол болсон, ослын газраас осол гаргачаад зүхтаасан. За зүхтаасан гэдэг нь бол хинхээгийн яриад агаар зүхтаасан гэж хэлж байгаа юм шүү. Зүхтаасан. За зүхтаасан байж байгаад машиныг өргөж босгох шаардлагатай болоод тэр нөхрийнх нь дүү, за тэгээд нөхрийнх нь эгчийн нөхөр гээд ингээ хэдэн хүмүүс очсон байж хахад нь оройн нь дулмаа тэр газараа осол гарсан газараа буцаж очсон байж тарах нь. За болсон талаар мэдэх гээд энэ хүн рүү залгасан чинь миний дугаарыг 2-3 хоног блоклоод надтай ерөөсө холбогдоогүй. Тэгэхээр би машин барьж яваад унгаасныг чи мэдэж гэн гэ мессеж ütсэн чи 3-4 хоногийн дараа над руу өөрөө залгаж холбогдоод машины хохирлыг яг яаж барагдуулах вэ? Надад хугацаа өгчөөж. За юм ярихаар чи төмрийн сэгэндээ өглөө юу гэд ингээ урдаас хил амаар доромжилсан хүн гайста яриад ахаар нь би аймгийн цагдаагийн газарт өргөдөл бичиж өгсөн гэж байгаа. Тэгэхээр энэ хоёр уг нь шүүх цагдаа дээр тулахаас өмнө хил амаараа одоо нөгөө хохирлоо барагдуулах гэж үзсэн байгаа байхгүй. За тэгээд тухайн үед цагдаагийн газар миний өргөдлийн гомдлын даваа дуудах хүмүүсийг дуудаж мэдүүлэг байцаалт аваад прокурорын шатанд шийдвэрлээд энэ хүнийг зурчлалын хуулиар торгоод хэргийг халаа. Та иргэний журмаар шүүхэд гомдол гаргаж болно гэж надад тайлбарлаад хэргийг нь хаачсан. За хэрэг болсноос хойш энэ хохирлыг чинь барагдуулъя гэж энэ хөрөөсөө над руу нэг ч удаа яриаггүй. Тэр хугацаанд би 2-3 удаа мөнгө авч машинаас асуулмаар байна гэж залгаад исэн чинь ерөөсөө л энэ хүндээ бүгд хэлээ олцохгүй байсан. Нөхөртөө тэр хүндээ миний мөнгийг өгөөч машины анзлуулъя гэд ингээ хэлэхээр тэр хүн чинь надад ямар ч хамаагүй. Би тэр хүнийг сайн мэдгүй. Чи өөрөө мөнгөө нэхэж авахгүй юу гэдээсэн. Бүр за. Нөхөр бүр ингээ тоосож хэлгүй хайчиж байгаа байхгүй юу? Манай нөхөр намайг ерөөс тоохгүй гэж байгаа. За тэгээд 2 дугаар сарын 1-ний өдрөөс хойш би 2 хүүхдээ аваад нөхрөөсөө тусдаа амьдарч байгаа. Буюу энэ хоёрыг одоо ингээд нөгөө салах шалтгаан нь баг энэ осол болсон байна шүү дээ. Зөвхөн хүний эд хөрөнгийг эвдэж гимтээгээд сүйтгээ зогсоогүй гэр бүлийг маань ингээд ийм байдалд хүргэчихлээ. Би ээжийнхээ байшин хашааг банкны санхүү байгууллага тавиад зээл аваад мөн дээрээс нь ээжийнхээ тэтгэврийн зээлийг авахуулаад машин янзлуулсан. Буюу тэр 8 сая төгрөгийг би ийм аргаар гаргасан. Машин янзлуулсан мөнгө олох 8.1 сая төгрөгийг нэхэмжилж гин. Тэгээд хашид бэлгүүн компани үнэлгээгээр 6.3 сая төгрөг гэж тогтоогдсон байгаа. Хөл хорионы үе байсан болохоор энэ тэндээс ерөөс сэлбэг олдохгүй. Тэгээ Улаанбаатар хот руу цахиулж ахуулж исэн, засварын хөлсөн орсон гэх мэтчлээ. За ингэж явсаар хагаад ер нь бол 8 сая төгрөг надаас гарчаад байхад чинь 6.3 гэж үнэллээ. Энд би хохирлтой байна. 8.1-ийг нэхэмжилж байна гэж. За нэг талаас бол энэ нэхэмжлэгч инхээгийн шүүхэд гаргаж байгаа гомдол. За тэгвэл одоо энэ дээр ч нөгөө хариуцлагчаар дуудагдж байгаа дулмаа гэж хүн байгаа тийм. За дулмаа юу гэж мэдүүлэг өгсөн байдаг бас энэ. За дулмаа ингэсэн. Миний би 2020 оны 2 дугаар сарын 1-нд аймаг явхаар 2 хүүхэдтэйгээ замын машинд дайгдаж явсан. Төвд буугаад ачаа ихтэй явсан тул такси барихаар зогсож исэн чинь тэг нэг спа дугаартай машин ирж зогссон 10 жилийн төгсөлтийн нэг залуу манд байсан. Уг залуугийн машин цугаад хөдлөөд удаагүй байсан чинь толгой өрөө дотор мухаараад чи машина бариад явчихдаг хүү гэхээр нь би зөвшөөрөөд машинаа барьсан. За жолоо солиход машины зүүн талын толь нь хагарсан. Зүүн талын 2 хаалга, зүүн урд хойд гүпрэн, зүүн крило зэрэг нь ингээд урагдаад зурагдсан байсныг яагаад ингэсэн юм бэ гэж асуусан чинь крашны хаалга саваад юм болгоцоо гэж надад хэлсэн. Машиныг би бариад явж исэн чинь маш их гулгай ихтэй тойрог замд гулгаж тоормс гიშгсээр байгаад замын хажуу унчихсан. За тухайн үед хурд маш бага явж исэн болохоор бид нэр бидээ ямар нэгэн гэмтэл аваагүй. Тэгээ ойрхон явж исэн залуус ирээд зүгээр үү гулгасаар хагаад орчих юмаа гэж хэлж уртлын суудлын 2 бүсийг нь тайлж өгч бид нарыг машинаас гаргасан. За уг залуус өргөгч гранта хүний дугаар өгч холбогдоход маргааш олъё гэхээр нь би аймгийн онцгой байдлын комисс руу очиж татах өргөх хүн хүч дуудахаар очиж уулзсан боловч байхгүйгээд онцгой байдлын газранд зөвшөөрөөгүй. За эргээд ирсэн чинь жолоочийн хүргэн гих залуу ирж гисэн байсан. За нөгөө уцаар ирдэг хүргэн нагаз машины эзэн мандах уулзаж ярилцаад хүн олоод гаргачих гэж байна. Чиний би зүгээр үү явж чадах нь уу гэхээр нь би яваад өгсөө. Тэр өдөр маш хүйтэн голдоо ортол таарч чирж исэн. Зогсохын аргагүйсэн учраас л би тэндээс яваад өгсөн. Уг нэхэмжлэгчийн хэлснээр нөхөртөө янаг хамаргийн харилцаа байхгүй. 10 жилийн нэг төгсөлтийнхөө би биендээ таньдаг болоо жил орчмол болж байна. Машиныг унгаагаад хэргийн газраас оргон зайлсан юм надад бол байхгүй. За тэгээд маргааш нь буюу 2 сарын 2-нд машинд нь үлдсэн миний ачаа олох ноутбук, өнгөт принтер, цөнхтэй хувцас 2 хүний дайвар зэрэг алга болсон байсан.
За. Тэгээ сураг гаргахад нэхэмжлэгч эмэгтэйд нөхрийнхэн дүү аваачин өгсөнгээд тэгээ сар гарan нуун дарагдуулаад миний эдгээр зүйлсийг надад буцааж өгөөгүй. За. Энэ хугацаанд тэгсэн чинь өнгөт принтерээ хорн хатаж ажиллагаагүй болчихсон байсан. За 2020 оны 2 дугаар сарын 10-нд аймгийн цагдаагийн газраас ирж мэдүүлэг өггээд очсны дагуу болсон зүйлээ би хэлсэн. За тэгээд дахин очиход машины эзний мэдүүлгийг үзүүлсэн чинь жолооч би муу байсан. Би өөрөө барьчих гэж гуйсан болохоор машины эвдрэлд гомдлгүй гэсэн байсан. За. Өөрөөр хэлэх юм бол мандах миний би муу байсан учраас би гуугаад энэ үнээр жолоо бариулсан. Энэ үнд ямар ч гомдлгүй гэдэг мэдүүлгийг мандах өгсөн байна шүү дээ. За. За Мандахгүй нөхөр. нөхрөөцөө. За. Машины бичиг баримт нь мандах нэр дээр байсан. Оо за. Тийм, машиныг үнэлүүлж хохирлын үнэлгээ 7,878,000 төгрөг гарсан байсныг нөхрийнх нь нэвдсэн гэдэг зүйлийг би асуусаар хагаад 6,356,000 төгрөг болгосон. Буюу нөгөө нэг анх уулзахад машин ингээд эвдэрсэн байсан. Тэгээд гаражийн хаалгаас авагдаад ингэсэн гэдээсэн шүү дээ. За, ийм байсан учраас би тэр засваруудыг ингэж хэлсээр хагаад хохирлын үнэлгээг нь би 6.3-аас олгоцсон юм аа. Нэхэмжлэгч эмэгтэйтэй би нэг бус удаа уцаар холбогдсон машины чинь засварчинд үзүүлээд өгөө, засварлаад өгөө гэсэн чи үгүй би заавал мөнгө авна. 2 хоногийн дотор миний мөнгийг өг гэд надтай ерөөсөө ярилцахыг хүсээгүй. За яг одоо мөнгө надад байхгүй нөө хугацаа өгөөч мөнгийг чинь заавал өгнө гэсэн чинь тайлбар ерөөсөө сонсоогүй. Тэгээд би уг нь бол нөгөө таньдаг засварын газар сэлбэгийн дэлгүүрээсээ эвдэрлийн засвар үйлчлэгийг нь асуусан. Тэгсэн чинь яагаад ч энэ бол 6 сая болохгүй аваад ир болохгүй л үн хөлсөө тохироод би заримыг нь үнгүүцсаад өгье гэсэн. Тэгээ миний хувьд уг мөнгийг өгөхийн төлөө байгаа хэдий ч оюутан хүүхдийн сургалтынхаа төлбөр зарцуулаад би цалингийн зээлгцсан. Арт кредитээс бас зээлтэй. Тэгээ хувь хүмүүсээс хүүхдийн мөнгө авсан учраас ер нь цалингаасаа энэ мөнгөийг төлөх надад боломж байдгүй. Би өөрийн гэсэн зарах үйл хөдлөх хөрөнгө бас надад байхгүй. Тийм учраас би ах トゥ найз нараас асууж агаад л энэ мөнгийг баг багаар гаргаж хүсэлтэй байна гэж. Тэгээ мандах гомдлгүй гэдээ хахад нэр дээр байсан машины бичиг баримтыг яаж инхээ өөрийнхөө нэр дээр шилжүүлээд өөрөө засуулаад унтсан. Өөрийн эзэмшлийн машин гэдэг байгаа нь айгүй сонирн байна надаа. Аймгаас хот руу машин өөрөө асаж ирсэн бахад моторыг сольсон л гэхийн. Тэгээд би засуулаад өгье гэхлээр эсэргүүцээд ахын. Яг энэ ийм үйлдэлүүд нь ер нь шунхаа сэтэл дээр надаас ингээ илүү мөнгө авах гэдэг гэж надад бодогдуулж байна. Би ихийг хардж байна. За. гэж байгаа юм. За тэгээ энэ дэр бас нэг ийм сонин зүйлээс нь за энэ бол ингээд ийм анхан шатны шүүх. За анхан шатны шүүхөөс болохоор яг ямар дүгнэлт гарсан гэдгсэн чинь хариуцагч дулмаагаас 5,680,500 төгрөгийг гаргуулад нэхэмжлэгч инхээд олгоно уу гэдэг ийм шийдвэр гаргасан юм байна. За тэгээд нийт мөнгөнд дүнгээс 2,434,500 төгрөгийг бүр ингэ хэрэгсэхгүй болгоо хаацсан байгаа байхгүй юу? Өөрөөр хэлбэл 8 сая төгрөг нэхэмжилсэн чинь 5 саяг нь олгохоор ингэж шийдвэрлсэн байгаа. За ингээд инхээ давд заалдах шатны шүүхэд хандсан. Яхаар ингэдэм би одоо 8 сая төгрөг гаргачаад ах чаа яхаараа надад 5 олдд ингэж байгаа шүү дээ. За тэгэнгүүт нь инхээ надад 8.1 сая төгрөг гарчаад ахт чинь 5.6-г ингээд өглөө тий. За ингээд би юу ячнаа дав заалтах гинэ. За тэгэнгүүт энэ дээр ингэж байгаа юм. Шүүхээс үзэхдээ болохоор мандах өмнө нь гаражийн хаалгаа ингээд нөгөө зохиол сэвтүүлсэн байсан гэдээсэн шүү дээ. Тийм тэр дүнг нь хассан юм байна л да. Энэ 2 сая төгрөг болохоор тэр дүнг нь хассан байна. Тэгсэн чинь ихээ мандах гаражийн хаалган зохиол сэвтүүлсэн гэдэг хайн энийг ингээд ягаад ганцхан энэ хариуцагч дулмаагийн үгээр ингээд байгаа юм бэ? Яг мандах тэгэж гаражийн хаалганд савж хаасан ч юм уу гүү ч юм уу тэрийг харсан гэвч байхгүй штэ. Тэгж яах чи ингээд миний нийт хохирлын дүнгээс ингээд энэ мөнгийг хасчлаа. Энэ шүүх буруу дүгнээд байна. Тэгээ дээрэс нь ер нь бол мандах өөрийн нууц амрыг хэрэгээс болтлох гэж худлаа мэдүүлэг өгöd байна. Гэж ингэж нөгөө давд заалтж байгаа байхгүй юу? Одоо нөхрөө нөгөө эмэгтэйгээ хаацаалаад байна, мөнгөн дүнгийн багасгах гээд байна. Энэ хоёр хоорондоо ярьж тохиролцоод байна гэдэг агуулгаар л давд заалтж байгаа штэ. За тэгсэн чинь давд заалдах шатны шүүхэд дулмаа бас нэг мэдүүлэг өгсөн. Тэр нь болохоор өмнөхөөсөө ялгаатай байсан нь ингэж байгаа. Мандах жолоогоо шилжүүлсэн гэдсэн шүү дээ. Миний ийм үү ана гэж жолоогоо шилжүүлсэн гэдэг. Тэгээд дулмаа яг энэ тухай мэдүүлэгтэй болохоор ингэж байгаа. Энэ давд заалдах шатны шүүх хурал би нэгэн зүйлийг ил болгож удаа дараагийн мэдүүлгээс нууж байсан зүйлээ илчлэг хэлэхээр шийдлээ. Учир нь би хүний машиныг унаж яваад эвдсэн юм чинь машины чинь хохирлыг төлнө. Давхар бас чамайг хохироож хүний амьдралд гайвуулаад яах вэ? Согтуу явсан гэж хэлэхгүй гэд машины эзэмсэгч хамт явж байсан
мандах согтуу явсныг нь би ерөөсөө аль ч удаагийн мэдүүлэг дээр би хэлээгүй. За. Тий, намайг машин суугаад урд хажуугийн салхины шилнүүд бүгд маш их цанталттай байсан. Тэгээ мэдүүлэгтээ согтуу байсныг нь бие муу байна гэдэг үгээр би илэрхийлсэн. Аз болоход мандахын цагтаа хүргэ ах нь байна. Дүүнэр нь тэр үед ирсэн байсан учраас мандахыг согтуу байсан гэрчлэгдээгүй өнгөрсөн. Согтуу байсныг нь гэрчлэх 2 хүн байгаа, 2 гэрч байгаа. Хэрвээ би бусдыг буруутгаж хохирол төлөхөөс зайлсхийсэн бол энэ зүйлийг нуугаад ах шаардлага надад уг нь байхгүй штэ. Учир нь юу гэвэл жолооч хүн ирэхээ хасуулаад дээр нь бас ингээд жолоогоо шилжүүлсэн гэдгээр торгуулчих байсан учраас ер нь бол миний жоохон хүн чанар зулгаагаад мандахыг согтуу байсан гэдгийг би хэлээгүй маа. За. Тэгэхээр ер нь бол мандах согтуу байж байгаад надад жолоогоо шилжүүлсэн өгөөдэй гэхэд л ядаж би энэ мөнгөний 50% төлөхөд ер нь бол хууль намайг үгүй гэхгүй штэ гэж ингэж дав заалцсан байгаа. За ингээд нилээ юм болж байгаад сүүл рүүгээ бүр нөгөө нэг сэтгэл санааны хохирол би ингэж хохирсон. За тэгэл машинаа ингэж засуулсан 8 сая төгрөгөөр засуулахад би ийм замыг туулсан коронатай байсан хэцүү байсан гэл ингээл хоёр талаас ингээл айгүй шалтгаанууд хэлж байгаа юм л да. За ингэж байгаа шүүх юу гэж шийдсэн бэ гэдгсэн чинь хариуцагч дулмаагаас 6,356 мянган төгрөг гаргуулж нэхэмжлэх жинхээд олгоноо. Нөгөө нь 5 сая өгнө гэдээсэн за 6,300 мянга болсон. За тэгэнгүүтээ сая 759 мянган төгрөгийг хэрэгсэхгүй болгосон буюу за энэ бол арайч нэг жоохон давсалсан үнийн дүн байна тий гэж үтсэн мэлээ. За тэгээд анхан шатны шүүхийн шийдвэр ингэж өөрчлөгдсөн. Тэгээд хэрэг хаагдсан бэл. Тэр анх ингээд машин барьж явсан согтуу ч юм уу биеийн өвчтэй ч байсан юм уу жолоо шилжүүлсэн тэр нөхөр бол энд юус дурсагдсангүй тий. Бүр мэдүүлэгч өгөөгүй лээ. Сони юм тий. Хоёр эмэгтэй л хоорондоо л ингээд тий. Тэгээд яагаад мэдүүлэг өгөхгүй байгаа эндээс ингээд одоо ихнэр нь л нөхөрлөгөө тариад байгаа юм л да. Мандах ингээд манай нөхөр ирж мэдүүлэг өгөхгүй байна. Мэдүүлэг өгөхдөө нөгөө мөрдөн шалгалтын үеэр л өгсөн юм байна л да. Тэгээ мөрдөн байцаалтын үеэр мэдүүлэг өгсөн. Тэгтээ эн чинь ингээд ахын цагтаа, дүүн цагтаа тэнгуут энийг ашиглаад ингээд мэдүүлэг өгөхгүй цухтаагаад байна. Нэгдүгээр танил талаа ашиглаад байна. За хоёрдугаарт болохоор мэдүүлэг өгөхдөө нөгөө нэг хэнийг дулмааг өмгөөлөд байна. Өмгөөлөд байгаа учраас л баг миний уур ирээд байна. Тэгээ би 8.1 сая төгрөгөө гаргуулж авмаар байна гэж ингэ шүүгцсэн бэл. Тэгээд ээлдрээтэй. Тэгээ мандахын мэдүүлэг ерөөсөө байхгүй байгаа. Тэгээд мөрдөн байцаалтын шатанд байхгүй байгаар хүртэл ингээд амар сэжигтэй. Уг нь бол яг ингээд анхан шатны шүүх дээрч дээр дав заалгах зэрэгч дээр нэр холбогдсон хүмүүсийн мөрдөн байцаах. За тэгээд анхан шатны дараа нь дав заалгах шатны гэдэг шатандаа өгсөн мэдүүлгүүд нь бүгдээрээ бэж идэг байхгүй. Тэгсэн чинь энэ дээр мандахын мэдүүлэг ерөөсөө байхгүй байгаа. Тэгээ уг нь бол учир холбогдлол гэдэг юм бол за би нэрнгээсээ согтуу байсан юм аа. Тэгээ би согтуу байсан учраас жолоогоо шилжүүлсэн юм аа гэдэг ч юм уу те. Ингээд нэг мэдүүлэг өгсөн бол магадгүй дулмаагаас гарах мөнгө багасгах юм билүү те. За тэгэл ер нь энэ айлын амьдрал одоо буцаж нийлсэн юм уу нийлээгүй юм уу мэдэхгүй. Ямар ч л байсан энэ үедээ бол хоёр тишээ болцсон би биндээ их л цуг явд хоёр хүүхэд анх тэр энэ одоо тэр энэ юу байгаа хариуцагч гээд байгаа тэр дулмаа чинь хоёр хүүхэдтэйгээ цуг машин суусан гэж тий. Тэгэхээр нөгөө согтуу байсныг нь гэрчлэх хоёр гэрч байгаа гээд байгаа нь магадгүй хоёр хүүхэд юм шиг байна. Би тэгэж бодсон. Тэгэхээр дулмаагийн хэлж байгаагаар бол энэ хоёр тус тустай амьдралтай. Нэг жилийн өмнөөс би бинийг мэдж байгаа нэг төгсөлтийн. Тэгээд юунаас аймаг орох гэж явж байгаа таарлцсан хүмүүс. Харин нөгөө инхээгийн талаас болохоор айгүй хэцүү. Энэ хоёр нууц амрагууд л гэдэг. Тэгээ нууц амрагууд учраас өмөрөөд л ингээд энэ өмөрчл мэдүүлэг өгөөд байна гэд. За ямар ч л байсан энэ хэргийг дав заалт шатны шүүхээр бол ингэж шийдсэн байдаг юм байна. За ингээд энэ хүрээд нэвтрүүлэг дуусч байна. Баярлалаа. Манай нэвтрүүлэгтээ Авторадиатор сервис хамтран ажиллаа. За дараагийн дугаараар эргээд уулзъя. Баяр таа. Баяр таа.